Парламент төргийн 20 цаг 30 минут болсон байна. Сенэгт виз VIP ярилцлагын цаг эхлэхэд бэлэн боллоо. Бидний нүдэгийн зочин Улсын хурлын гишүүн Мөхцэг оролцож байна. За өдрийн мэндийг. Өдрийн мэндийг. Хаврын чуулганаар хилцэх төрийн тогтолцооны гол хуулийн нэг нь улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулга. Та ажлын хэсгийн ахлагчаар ажиллаад яг одоо төслийг боловсруулж байна. Тэгэхээр ерөнхийлөгч өргөн барьна гэж ойлгосон. Хизээ Улсын хурлд өргөн барьдах вэ? Энэ удаагийн шинжилсэн найруулгын гол өөрчлөлтүүд нь юу байгаа вэ? За тэгэхээр 2020 оны Улсын хурл байгуулагдсан цагаас ахуулаад улс төрийн намын хуулийн төслийг босруулах ажлын хэсэг ажиллаад за улс төрийн одоо их хурл судалтай намууд, за их хурлын гаднах намууд, эрдэмтэн судлаачид, олон улсын байгууллагуудын одоо төлөөллийг оролцуулсан хилцүүлэг за хамтарсан ажлын хэсгүүд ажиллаад төсөл үндсэндээ бэлэн болж байгаа. Тэгээд одоо тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгч бол төслийг Улсын хурл дөрвөн барина. За яг түүхээр одоо улс төрийн намын шинжил гэдэг бол бас үндэсний одоо арчлын гол одоо үзүүлэлтийн нэг учраас Монгол улсын одоо үндэсний эв нэгдлийг илэрхийлэгч төрийн тэргээ өргөн барих нь одоо арчлын болон үндэсний эв нэгдлийн үүд чухал ачаал өгдөлтөө. За тэгэхээр төсөл бол үндсэндээ сүүлийн одоо 20-од жил ер нь одоо улс төрдөх бохир мөнгөний нөлөөг багасгах, улс төрийн намууд бодлогоор өрсөлдөг болох, намын санхүүжилтийг одоо шилэн болох гэдэг энэ зорилтуудын хүрээнд яригдж ирсэн. За тэгэхээр 2019 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн хамгийн гол нэг одоо заалт бол энэ улс төрийн намын шинжилгээ асуудал байсан. Тэр эдгээр одоо зорилтуудын хүрээнд бол төсөл маань ингээд бэлэн болсон байгаа. Улс төрийн намууд усын төсвөөс санхүүждэг болох гол заалт яригдж байгаа тийм. Тэгэхээр энэ одоо төсөл төр жишээлбэл ямар хувилбараар орж ирж байгаа вэ? Ер нь улс төрийн намын санхүүжилтийг яаж ил тод болгоё гэж За тэгэхээр 2019 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн одоо 19-3-1-2-3 дугаар зүйл заасны дагуу намын санхүүжилт ил тод байна. А нам одоо тухайн санхүүжилтаа жилд 2 удаа одоо сонгуулийн төв байгуулгад хөрвүүлдэг. А улмаар сонгуулийн төв байгуулгын тухайн одоо намуудын одоо санхүүжилтийг олон нийт ил мэдээлдэг. За тэгээд дээрэс нь одоо улс төрдөх одоо бохир мөнгөний нөлөө багасгахын тулд сонгуул болон одоо улс төрийн одоо бүх үйл ажиллагаа маань ил тод нээлттэй одоо хувь хүн болон одоо ач холбогдлын хэмжүүдийн ханд бүгд одоо шилэн байх хэвээр. За дараагийн нэг одоо чухал зүйл нь одоо намуудын одоо мөнгөний өршөлтөн буюу сонголт одоо хин нэг хөрөнгө мөнгөтэй итгээд эсвэл одоо хин нэг одоо томоохон компаниудын хандвар санхүүждэг энэ байдлыг арилгана. Сонголт бол бодлогын өршөлтөн байх хэвээр. Тийм учраас одоо хувь хүний болон ач холбогдлын хэмжээ хандвийг одоо дээд хэмжээ хязгаарлаж байгаа. За хоёрдоорт нь одоо нам аль болох одоо гишүүдийнхээ баг дүнтэй татвараа санхүүжих нь эрүүл үзэгдэл гэж энэ олон улсын чиг хандлага байгаа. Энэ дагуу одоо намын гишүүд одоо татвараа төлдөг байхыг одоо хуульчлан. За мөн одоо байгаа энэ улс төрийн намд болгож байгаа төрийн санхүүжилт юм бол зарцуулт болон одоо тайлан бол хангалтгүй. Намууд бол энэ санхүүжилтэд төдийлөн одоо нийтэлдэггүй. Төрөөс олгож байгаа энэ санхүүжилтээр ямар одоо зүйл зарцуулсан гэдэг нь тодорхойгүй байдаг. За тийм учраас хэрэг зөв одоо тухайн нам Усыг хурлын сонгууд одоо олонхийн дэмжлэг авдаг. За эсвэл одоо тодорхой үеийн дэмжлэг авсан тохиолдолд төрөөс санхүүжилт авч байгаа бол тэр бүх санхүүжилт ээлт та тавих хэрэгтэй. За дээрэс нь одоо санхүүжилтийн зарцуулалтыг бас ааж өгнө. Намууд бол одоо бодлогоор өрсдөг бодлогын нам болох хэрэгтэй. Тийм учраас одоо санхүүжилтийн тодорхой хэсгийг одоо бодлогын судалгаанд за иргэдийн устрын босруулалт одоо гишүүд дэмжлэгтийнхээ устрын босруулалт зарцуулна. За дээрэс нь одоо хөвлийн бэрхшээлтэй иргэд за эмгтээчүүд, залуучууд гэдэг шийдвэр гарах төвшөнд одоо төлөөлөл даавар байгаа бүлгүүдийн дэмтсэн үйл ажиллагаа зарна. Гэх мэтэр одоо энэ зарцуулт болон одоо санхүүжилтийн нэлээд одоо тодорхой тусгаж байна. За ер нь одоо энэ төслийн гол одоо зорилт бол нэгдүгээр одоо бодлогын намыг төлөвшүүлэх. За санхүүжилтийн хувьд одоо хариуцлагатай шилэн намуудыг бий болгох. За намын одоо дотоод аршлыг одоо бүх төвшөндө хангах. Энэ гурван зорилтыг бол ер нь тусгаж байгаа. Тэр дотоод аршлын хувьд бол жишээлбэл одоо өнөөдөр 35 нам дэд бүртгэлтэй байгаа. За гэтэл одоо ингээ 35 намаа цуглуулад одоо намын хуулийн хэлцүүлгээ хийх гэхэд зарим намууд олдохгүй. Эсвэл ерөөсө тухайн нам анх бүртгүүлсэнээс хойш хурлаа хийгээгүй байдаг. Төлөөллийн төв байгуулсан болон одоо дээд хурлаа хийгээгүй. Энэ маань одоо нэг намын дотоод даашлал байхгүй байна. Нэг хүний гэдэг нь үүсгэн байгуулсан одоо нэг л одоо эзнийхээ нөлөөнд байдаг. Тэгэр халаасын нам ч гэдэг юм иймэрхүү байдлаар нэгдийн донд хөмжлөл их байна. Тэгэхээр одоо намууд бол зэрэгцэрэг өстөө. Энэ улсын намын тухай хууль одоо шинэ хууль батлагдсны дараа намууд одоо шинчлэн бүртгүүлнэ. Аа намууд одоо яг энэ хуулийн дагуу дотоод даршлал санхүүжилт одоо хүний эрхийг хангасан байдлынхаа дагуу одоо шинэ бүтц рүү орох хэвээр. Тэгэхээр энэ улсын намууд дээр намуудын одоо бүртгэх асуудлыг сонгуулийн төв байгуулга илүү хариуцлагатай үүргэжүүлэхээр болж байгаа гэж ойлгосон. Энэ зүгөө жишээлбэл арчсан нам ингээд сая
сүүлийн баг 2-3 шатны сонгуул тамга тэмдэгний хэрүүлээ л дээ. Тэгэхээр энийг энэ улс төрийн намын тухай хуульд яаж оруулж өгч байгаа? За тэгэхээр энэ намыг бүртгэх асуудал бол иргэдийн эвлэлтэн нэгт хэрхэн том баталгаа. Иргэний болоо олон улсын улс төрийн эрхийн пактор баталгаажсан ийм асуудал байгаа. Тийм учраас олон улсын жишгэн дагуу нам бүртгэх үйл явц бол харьцангуй хялбар. Олон одоо шат амжилттай олон одоо төрийн институт оролцсон байдал маань ингээд энэ арт намын чиндэр сарахад бол их маргаан дагуулсан. Тухайлбал одоо өнөөдөр энэ 2005 оны хуулиар бол усын бүртгэлийн ерхий газар тамга тэмдгийг болгоно. За дээд чиг тухайн намыг бүртгэнэ. За тэгээд сонгуулийн төв болгон одоо намын одоо тодорхой сонгуулийн мөрөлдөрийг хариуцна гэдэг. Үндсэндээ 3-4 ийм субъектууд энэ одоо юунд орж байгаа. Тэгвэл одоо шинэ хуулийн төслөөр ерөөс одоо сонгуулийн төв байгуулах тухайн улс төрийн одоо албатай бүх асуудлыг эрхлэн хариуцна. За үүний тулд сонгуулийн төв байгуулах улс төрөөс хараад бас мэрэгсэн ийм одоо институт гэдгээр өөрчлөгдөн. Тийм учраас дагаж одоо сонгуулийн төв байгуулах хуулинд бол нэмэлт орох нь. За 20 дахь нь одоо хэрвээ тухайн намыг одоо бүртгэх, за тэгээ намын хуульчлагын талбаатай хяналтыг хэрэгжүүлэх зэрэг асуудлаар гомдол гарах юм бол дээд чих рүү хандах юм хэрэгтэй байгаад байгаа. За сонгуулийн төв байгуулалтын одоо нэг хамгийн том одоо бас шинээр орж байгаа үүрэг бол нөгөө намуудын санхүүжлэлийг хянах нь байна. Намд одоо олгож байгаа төрийн санхүүжлэлтэнд одоо хяналт тавиад хэрэг за намын одоо тайланд санаатай болон одоо зарим нэг одоо санхүүгийн маргаан байх юм бол хэрэг одоо хян нэгтлэх хугацааг намд олгоно. Хэрэг за энэ санхүүгийн одоо маргаан зөрчил нь ноцтой байх юм бол тухайн намд одоо хариуцлага хүлээлгэх буюу намын одоо эрхцэн статусыг одоо бууруулах юм шийдвэрлэлийн шинжтэй одоо эрх өргүүдийг бол сонгуулийн төв байгууллагад нэмж өгж байгаа. Тийм учраас сонгуулийн төв байгууллага бол хараат бус мэрэгжлийн тэгээд одоо арчлын гол механизм болдог улс төрийн намыг одоо эрхлэн хариуцах юм байгууллага бол өөрчлөгдөхөр байгаа. Улсын дэд шүүхэд 36-5 улс төрийн нам бүртгэлтэй байна гэж юм. Гэтэл ингээд 2-3 нам л шат шатны сонгуулиар идэвхтэй байдаг. Зарим нь ингээд сонгуулийн үеэр гарч ирдэг л дээ. Тэгэхээр улс төрийн намыг илүү хариуцлагажуулахын тулд одоо сонгуульд жишээлбэл 2 удаа өнгөсөн намыг ч юм уу хасах гэдэг тиймэрхүү хариуцлага асуудлууд бас урд нь яригдчихсэн л та. Энэ жишээлбэл шинжилсэн хариулга дээр яаж орох вэ? За энэ бол их чухал юм. Нам бол одоо ардсан нийгмийн улс төрийн одоо бодлого босруулах гол институт байгаа. Улс орны хөрлийн бодлыг босруулад түүнийг ард түмэнд танилцуулна. Ард түмэн одоо тухайн сонгуулийн хугацаанд одоо хамгийн их тэмдэглэх хүлээсэн намаа сонгож намын хөтөлбөр нь одоо улс орны хөгжлийн хөтөлбөр болж хэрэгжих юм. Тийм учраас одоо улс төрийн нам тодорхой үүргүүдийг хүлээлгэж байна. За өнгөрсөн 2 удаагийн улс төрийн намын тухай хуулиар бол намуудад ямар нэг үүрэг одоо ногдтолдгүй байсан. Тэр шинэ хуулийн төслөөр одоо нам одоо төр ард түмний хооронд холбоо тогтоох үүрэгтэй. Хөгжлийн бодлого босруу сонгууль өрсөлдөх үүрэгтэй. За гишүүдийн болон иргэдийн улс төрийн босруулыг дэмжих. За санхүүжилттэй ил тод тайлагнах дотоод арчлыг хангах зэрэг тодорхой үүргүүдийг бол оруулж байгаа. Тэгэхээр хэрэгцээ одоо тухайн намууд энэ үүргүүдэд хангалтгүй биелүүлсэн. За эсвэл одоо үндэсний айлг бол лев нэгдэлд одоо санал хэл учруулах үйлдэл гаргасан тохиолдолд тухайн намын татан болох эрхийг бол сонгуулийн төв байгуулга болон дээд шүүхэд одоо оногдуулахар төсөлд бол орсон байгаа. Гадны улс орнуудад энэ улс төрийн намын тухай хуулиар одоо тухайн намын нөгөө сонгуульд авсан саналын хэмжээгээр ч юм уу төсөвөөс санхүүжүүлдэг юм заалтууд байдаг юм байна лээ. Тэгэхээр энэ удаа та тэр улс төрийн намыг улсын төсвөөс санхүүжүүлнэ гэдэг дээр яг ямар тодорхой өөрчлөлтүүд орох вэ? Хувь хэмжээнүүд байгаа юу? За тэгэхээр бид нар энэ одоо улс төрийн намын тухай хууль, за сонгуулийн хууль, улс төрийн санхүүжилтийн энэ одоо эрхцээ орчинг судлах ажил маань одоо сүүлийн бараг 20 гаруй жил хийгдсэн. За энд бол Transparency International, за Европ хэлэлт хамтарлагын байгууллага, Нэгдсэн Улсын байгууллагын хөрөнгө хөтөлбөр гэд маш олон байгууллагууд бол хамтран ажиллаж бид нар бол дэлхийн бараг 120 гаруй улсын яг энэ намын хууль, сонгуулийн хуулийг бас судллаа. За ингээд үзэхээр одоо улс төр давлгалыг хамгийн одоо бууруулдаг, намуудыг шилэн болгодог, нам яг одоо үүргээ гүйцэтгэх юм боломжийг олгодог одоо санхүүжилтийн систем бол энэ Европ маягийн буюу Европын одоо парламентын зэрэгтэй улс орнуудын одоо санхүүжилт байгаа юм. За энэ маань ямар санхүүжилт юм хэрэгэ? Тухайн одоо улс төрийн намуудад төрөөс олох санхүүжилтийг харьцангуй нэмсэн. За намын одоо нийт санхүүжилтийн бараг одоо 40-70% нь одоо төрөөс олох санхүүжилт байгаа. Хоёр дахь гол их үүсвэр нь одоо гишүүдийн бага дүнтэй татвар. Өөрөөр хэлбэл нам нөгөө том компани эсвэл одоо хувийн одоо томоохон бизнесмэнүүдээс хамааралтай байх нь авлигын их үүсвэр болдог. За эсвэл одоо тухайн намд өгсөн хандивынхаа хариуд өөртөө дав болж авах юм үүсдэг учраас ерөөс одоо хувийн санхүүжилтийг хязгаарлах юм механизм бол олон сүчтэй байна. За тэгэд манай одоо энэ өнөөдөр байгаа улс төрийн намын тухай хуулийн одоо санхүүжилтээр бол улсын хурал зөвхөн судал авсан намууд бол төрийн санхүүжилтийг одоо авах хэрэгтэй байгаа.
Тэгвэл одоо олон улсын байгууллагын одоо манай хувьд өгсөн зөвлөмжийн дагуу бол улсын намд болох санхүүжилтийг зөвхөн их хурл судалтай биш. Яг нийтийн одоо сонгуулиар нийт сонгогчийн тодорхой хувийг авсан одоо намуудад бодлогын нам болоход дэмжлэг үзүүлэх зорилгоор бас санхүүжилтийг олох нь зүйтэй гэдэг ийм одоо саналуудыг бол удаа дараа манад ирүүлсэн. За тийм учраас одоогийн байдлаар төсөл төр бол улсын хурлын сонгуульд одоо 3 ба түүнээс дээш хувийн санал авсан намууд төсвийн дэмжлэг авахар байна. За тэгэхээр 2020 оны улсын хурлын сонгуулийн дөнгөөс үүсгэж нийтдээ одоо 5 нам эвсэл нийт сонгогчдын одоо 3 дээш хувийн санал авсан байгаа юм. За үүнээс одоо бол бид нар их бол 3 одоо нам судалтай байгаа. Хэрэгцээ одоо ингэ санхүүжилтийг харьцан өргөжүүлээд намуудыг одоо бодлогын нам болохыг дэмжих юм бол цаашдаас Монголын аршлалд илүү эрэг үр дүн гарна. Намын одоо энэ өнөөдөр байгаа олонхын улс төр буюу одоо зөвхөн олон улс нам одоо улс төрийн тогтолцоо дамга байдлыг бол бид нэрийн сонгуулийн халиг тогтолцоо болон намуудыг одоо дэмжих санхүүжилтийн механизмаар бид нэрийн зөвшөөрлөлийн улс төрөл оруулах юм томоохон реформ хийхээр одоо зүтгэж байна. Та мэдж байгаа их нийгэмд улс төрийн намуудын нэр хүнд судалгааны байгууллагуудад бол бага хувийг эзэлж байна тийм ер нь тааруу байна. Ийм үед улс төрийн намуудыг улсын төсвөөс санхүүжүүлнэ гэдэг энэ залтыг ингээд шинчилсэн хариулгаар орохоор олон нийтийн дэмжлэг ер нь дэмжих болов гэдэг дээр энэ дээр та дотоод жишээлбэл судалгаа хийж үзсэн үү? За тэгэхээр энэ бол их чухал асуудал. За миний хувьд одоо хөгжлийн банкны асуудлаар ажлын хянан шалгах төр хороо байгууллагыг санаачлаад ингээд 2 гишүүн дор чана гишүүн бид хэд ингээд өнгөрсөн жил гарах хугацаанд ажиллаад хөгжлийн банкны сонсголыг 3 үе шаттай хийлээ. За тэгэд эндээс ингээд харахад Монгол улсын стратегийн том зорилт бүхий энэ том зээлүүдийг дандаа одоо зорилтын дагуу аваагүй за эсвэл одоо аваад өөр одоо зорилт хэрэгэлсэн. За нэг бол анхлан одоо зээл авахтаа хин нэг одоо улс төр нөлөө бүхий этгээдийн одоо давуу талын хүчнэр авцсан юм байна. А тэгээ эдгээр мөнгөний чинь нилээд хувь нь одоо талд санхүүжилт мөнгө угаах тэр дотор одоо тодорхой улс төрчдийн за эсвэл одоо тодорхой намуудыг одоо санхүүжилсэн байх эрсдэлтэй байна. Өөрөөр хэлбэл одоо Монголын олон нийтийн нүднээс хол за улсын хурлын одоо хяна шалгалтаас бол асар хэмжээний мөнгө эргэлцсэн байна. За энэ бол одоо Монгол улсын олон улсын одоо зээлжих зэрэглэл Монгол улсын гадаа дүрийг нэмсэн асар тийм одоо тохирлоо. Хэрэгцээ одоо бид хөрөнгө банкны энэ одоо өндөр дүнтэй том одоо тэрбумын одоо зээлүүдийг яг одоо зорилттой дагуу хэрэгэлсэн бол энэ санхүүж ил тод байсан бол бид нар Монгол улсын хөгжлийг одоо хэдэн жилээр ахиулсан нэг хүн ногт одоо дотоодын бүтээгдэхүүний хэмжээ өнөөдөр 10 сая доллар хүрч байсан юм байна. Энэ 10-12 жилийн хугацаанд. Тэгэхээр бид нар улс төрдөх одоо бохор мөнгөний хэрэгэлдэх байдлыг хязгаарлах хин нэг одоо парламентын хэлтаас гадар олон нийтийн хэлтаас гадар хин нэг компани байна хин нэг улс төрийн намд ямар нэгэн байдлаар мөнгө авах боломж олохгүй байх хэвээр. За үүний тулд одоо намын санхүүжилт за төрийн одоо өмчит компанийн санхүүж бүгд ил тод байх хэвээр. За энэ одоо чиглэлээр эргэцүүлэн шинжилгээ хийж чадах юм бол бид нар асар хэмжээний одоо хөгжлийн дэвшил гарна. Намуудад олох одоо төрийн санхүүжилтийн хэмжээ бол тэр хөгжлийн банкны энэ нүүрсний одоо хулгай эргэлцсэн мөнгөний хувьд бол өчүүхэн бага хувинд байгаа. Энэ дэр бол санхүүгийн тооцоо юмдыг бол хийсэн. За олон улсын байгууллагч гэсэн энэ чиглэлээр зөвлөн бол ажиллаж байгаа. Намууд ингээд нэр төвшөгчтөөс 60 тэрбум 100 саяын дэнчин гээд авдаг л да тий. Тэгэхээр энийг одоо жишээлбэл улс төрийн намын тухай хуулиар зохицуулах боломж өрн байгаа юу? Жишээлбэл энэ хууль дээр ямар залт орж ирж байгаа? За тэгэхээр энэ ер нь одоо энэ хуулийн маань зорилт төр улс төрийн санхүүжилтийн ил тод болох улс төрдөх одоо мөнгөний өрсөлдөөнийг бодлогын өрсөлдөөн болоход чиглэсэн юм зохицуултыг хийж байгаа. За тийм учраас одоо сонгуулийн болон сонгуулийн бас бүх үед улс төрийн нам болон тодорхой улс төрчийн зүгээс сонгогчдод бэлэн мөнгө амлах, бэлэн мөнгө тараах за эсвэл одоо тухайн сонгогчдод одоо эрүүл мэндийн за бусад одоо нэмэлт үйлчлэг үзүүлэх байдлаар давуу тал олж явахыг одоо хориглож байна. За зөв өнөөдөр үйлчлж байгаа хуулиар бол одоо сонгуулийн хуулиар зөвхөн сонгуулийн одоо жилийн хугацаанд улс төрчд болон улс төрийн намуудад сонгогчдыг дайлцуулах бэлэн мөнгө болон одоо бусад шан харамж өгөхийг бол хориглоод сонгуулийн бос үед бол нээлттэй байна. Тэгэхээр одоо шинэ хуулийн одоо төсөөр бол ерөөс одоо улс төрчдийн зүгээс улс төрийн намуудын зүгээс ямар нэгэн байдлаар мөнгө бэлгэсэлт материалын давуу тал үүсэх ажлыг одоо хийх хориглож байгаа. За хоёрдоорт нь одоо улс төрийн намууд сонгуулийн одоо болон одоо намын дотоод одоо бүх өрсөлдөөн үйл ажиллагаанд нэр дэвшигчнээс бэлэн мөнгө дэнч авахыг мөн хориглоно. Ингэжэж нам дотор одоо дотоод аршлал үүснэ. А тэр намд одоо хин нэг мөнгөтэй итгэхэд илүү одоо саналын эрхтэй оролцож намаас нэр дэвшдэг байдлыг бол халах юм боломжтой байгаа. За тэгэхээр санхүүжилтийн хувьд бол нилээд одоо хатуу хязгаарлалттай ийм орчныг одоо бүрдүүлэхээр бол энэ хөлд зорж байгаа.
Тэгэхээр ер нь ингээд сүүлийн 30 жилийн сонгуулийн жишийг харахаар нөгөө нэр төвшөгчд ингээд мөнгөтэй мөнгөгөөр ялгардаг л да. Том самбар, жижиг самбар гэдэг ингээд самбар болон нөгөө сонгогчдод тараадаг мөнгө гэдэг тий. Тэгэхээр энэ гадны улс орнуудад жишээлбэл бүгд нэг гараанаас үржүүлдэг самбар нэг байдаг ч юм уу ийм эрх зүй орчин байдаг юм байна лээ. Тэгэхээр энэ нь одоо улс төрийн намын тухай хуулиар нэг гараанаас үржүүлдэх боломжийг жишээлбэл яаж болох вэ? За тэгэхээр энэ улс төрийн одоо санхүүжилтийн асуудал маань яг хоёр чиглэлээр явах хэрэгтэй байна. Нэгдүгээрт нь улс төрийн намын санхүүжилт, хоёрдугаарт нь сонгуулийн үеийн санхүүжилт гэдэг. За тэгэхээр энэ сонгуулийн үеийн санхүүжилтийн хамгийн гол зүйл нь сонгуульд одоо хөрөн мөнгөтэй хин нэг нэгтгээд давуу тал олгож байгаа энэ байдлыг хязгаарлах. За уг нь бол манай сонгуулийн хууль дээр тухайн тойрог зарцуулах одоо төсвийн дээд хэмжээг бол зааж өгдөг. Тойрогийн хаан газарлаас хамаарал. Гэтэ энэ бол одоо сонгуульд зарцуулах мөнгийг бодтой хязгаарсэж болж чаддгүй. За хамгийн наадхын жишээлэхэд Монголын сонгуульд одоо улс төрийн намын хуульч нар цалин авч ажилладаг. Өөрөөр хэлбэл одоо тухайн намынхаа хуулиудаа дэмжиж, намын бодлого үндсүүдийг дэмжиж, одоо хин нэг нэр дэвшиг дэмжиж ажилтны төлөө мөнгө урамшуул авдаг. Тэгээ энэ бол дэлхийд байхгүй механизм. Ерөөс одоо улс төрийн намын одоо гишүүд дэмжиж нар сайн дурын үндсэндээр сонгуульд ажилладаг. Хуульч нар цалин авна гэдэг бол байхгүй. Тийм учраас одоо энэ улс төрийн намын тухай хуулинд сонгуулийн болон сонгуулийн бос үед улс төрийн намын гишүүд үндсүүлээ илэрхийлсний төлөө намаа дэмжсэний төлөө ямар нэгэн байдлаар одоо мөнгөн материалыг одоо нэмэлт урамшуул авахыг хориглож байгаа гэсэн ийм заалтыг бол хийж байна. За хоёр дахь нь одоо 90 оногт сонгуулийн хууль одоо улсыг дөрвөн баригдахаар төлөвлөгдөж байгаа юм байна. За тэр сонгуулийн хуульд яг одоо энэ сонгуультай холбоотой зарлалыг хязгаарлах ийм заалтад орох хэрэгтэй. За тухайлбал одоо таны асуусанчлан Япон, Солонгос зэрэг одоо Азийн нэлээд улс оронд сонгуулийн зарлалыг бууруулах үүднээс бүх одоо намуудын нэр бичт нарыг одоо гарааны нэг шугамнаас өөрчлөлдөг. Сонгуулийн сурталчилгаа тарах материалын нэгдсэн журмаар нийтийн одоо шуудгаар хөрвүүлдэг. Уулзалтын бүх заалуудыг нь одоо нэг стандартын дагуу явуулдаг. Энэ механизм орох хэрэгтэй. Ерөөс одоо энэ мажоритар систем, за дээрэс нь одоо өргөн уудам нутагт аслагдсан одоо Монгол улсын газар зүйн онцлог бол яах аргагүй мөнгөтэй нэр төвшөгч эсвэл одоо мөнгөтэй боломжийн одоо хандив цолоос намд давуу тал олгож ирсэн. Энэ байдлыг бид нар засахгүйгээр цаашид одоо Монголын улс төр бодлогын улс төр болж чадахгүй. Бодлогын улс төрчд энд одоо өрсөлдөж бодлогоор одоо улсын хөгжлийг ярих юм боломжгүй. За тийм учраас улс төрдөх мөнгөний нөлөөг багасгах улс төрд бол бодлогын өрсөлдөөний дэмжсэн ийм хэрэгцүүлэн шинжилгээг намын тухай хуульч адил сонгуулийн хуульч гэсэн хоёулаа хийгээд явах хэрэгтэй. Энэ нь нэг одоо асуудлын чинь хоёр тал гэсэн үг. Тэгэхээр улс төрийн намын тухай хуультай зэрэгцээд за сонгуулийн тухай хууль бол 7 оног гэхээр араа өмнө хэлцэгдэхээр байна л да. Сонгуулийн хуулиар хамгийн гол асуудал ер нь хүлээлт нь сонгуулийн тогтолцоо холимог болгоё гэдэг хөлбөр яригдчихин. Тэгэхээр та энийг ер нь хэр зүү гэж харж байна? Холимог дотроо одоо тэр пропорционал мажоритар яг энэ Монгол улсын одоо парламентын засаглал за айлгой байдлын одоо хүчин зүйлийг хангасан улс төрийн тогтолцоо сонгуулийн тогтолцооны чиглэлээр бас судалгаа хийж ирсэн. За ингээд одоо бидний одоо эрдэмтдийн маань одоо гол үтсэн судалгаа дүгнэлтүүд за сүүлийн үед одоо улс төр геополитик юм бас нөхцөл нэлээд өөрчлөгдлөө. Хөрш ус маань одоо дайн татагтай орсон. Энэ үед бол бид нар ерөөс Монгол улсын айлгой байдлыг хангасан ийм парламентын тогтолцоо улам одоо бэхжүүлэх. За дээрэс нь одоо Монгол улс юм газар зүй хаамын бүтцийн онцлогийг хангасан энэ системийг бид нар тайх хэвээр, энэ системээр орох хэвээр. За тэгэхээр энэ парламент бол хууль баталгаас гадна төлөөллийн үүрэгтэй. За энэ үүргийг одоо хоёр янзаар хангах хэвээр. Ялангуяа одоо өргөн удам газар нутгаар хаам одоо сэрх суурсан. За зах хязгаар нутгуудад одоо хаамын шижиг төлөв маш их төргөж чиглэсэн. Энэ нөхцөлд Монгол улсын парламент бол газар нутгийнхаа бүрэн бүтэн байдлыг хангасан ийм төлөөллийн одоо сонгуулийн системтэй байх хэвээр. За энэний хэлбэр бол мажоритар систем байгаа. Зөв миний одоо дүгнэлтээр бол өнгөрсөн одоо 30 жилийн хугацаанд манай улсын хурл бол газар нутгийн төлөвийг сайнгаж ирсэн. Харин хуамын төлөөллийг ер нь бүрэн одоо тэгш хангаж чадаагүй маа. За тэгэхээр одоо газар нутгийн төлөөлөлд чангасан за мөн одоо хуамын төлөөч гэсэн тэгш хангасан системийг бид нар олох хэвээр. За энэ бол одоо өнөөдрийн байдлаар бол холимог систем байна. За тухайлбал одоо улсын хурлын гишүүний 38 нь одоо тойргоо сонгогдож энд аймаг орнуудын төлөө орж ирж таарна. За 38 нь бол одоо намын жагсаалтаар буюу яг нэг иргэдийн одоо санал яг тэр өгсөн байдлаараа
тэгш орж ирэх хэвээр юм. Мажоритар системийн гол алдаа бол нөгөө сонгогчийн өгсөн санал тэр одоо хэмжээгээр улсын хурд орж ирэхгүй. Сонгогчийн үлэм сал гээгддэг. Тийм учраас бид нар энэ газар нутгийн одоо бүрэн бүтэн байдал за иргэдийн одоо саналыг тэгш төлөвлөх механизм гэдгээр холиг систем бол дэмжиж байна. Тэгээ болж өгөл одоо энэ тухайн одоо систем дэх мажоритар тойргийн хувь за холимог буюу намын жигсаалар орж ирэх одоо тойргийн хувь бол тэнцүү байх хэвээр. Жишээлбэл одоо 50-50%. Тэгэхээр одоо улсын хуралд өргөн барих одоо энэ сонгуулийн хувьд бол ер нь 50-50%-аар одоо энэ тогтолцоо бол явж байгаа гэж ойлгож байна. Одоо Монгол ардын намын хувьд за гол одоо гишүүд за мөн одоо улсын хурл судалтаа намуудын хувьд бол ер нь парламент засаглал бэхжүүлэх үүднээс бид холимогроо шилжих хэрэгтэй гэдэг дээр ер нь зөвшөлдөд хүрсэн байгаа. Ер нь одоо өнөөдрийн 76 гишүүнтэй за мажоритаараар гарч ирж байгаа энэ одоо тогтолцоо бол парламентод иргэдэд бүрэн төлөөлөх боломжийг олгохгүй байгаа. Яг одоо таны хэлсэнчлэн за тэр амралт нараа хэлсэнчлэн парламентаас тодорхой хэмжээний нийгмийн бүтцээ төлөөлөх ёстой юм. За гэтэл ганцхан жишээлмээр байна л да. Тэгэхээр өнгөрсөн 30 жилийн хугацаанд улсын хурлын 8 уулын сонгуул явагдлаа. Нэг ч одоо хөрлийн бишэлтэй иргэн одоо хурлын гишүүн болсонгүй. Өөрөөр хэлбэл одоо манай улсын хурлын тогтолцоо маань хөрлийн бишэлтэй иргэн сонгуульд өрсөлдөд ялах юм боломжийг олохгүй байна. Тийм дэмжлэг одоо байхгүй байна. Санхүүгийн зохион байгуулалтын тийм учраас өнөөдрийн улсын хурал бол нийгмийн бүтцээ бүрэн төлөөлөхгүй байна. Эмэгтэйчүүдийн төлөө дагуур байна. 17%. Энэ бол Аз дахь дунджаас дагуур, дэлхийн түвшинд нэлээд дагуур. Залуучуудын за нийгмийн одоо олон төрөө бүтцийн төлөө байхгүй байна. За тэгэхээр бид нар яах аргагүй хэрвээ чагсаалтын систем рүү орж тохиолдолд нийгмийн бүтцээ төлөөлсөн энэ одоо хүмүүс оруулах. За дээр нь нөгөө олон улсын жишгээр одоо яг холимог системийн маш олон хөлбөр байна. Эдгээрээс яг алийг сонгох вэ? Монголын нөхцөл алин дээр байх вэ? За гэдэг бол бид нэр сайн ярилцаж судлах хэрэгтэй. За дээр нь ерөөс одоо тухайн чагсаалт байна уу, холимог байна уу гэдэс үл хамааран боломжийн одоо бодлогын ус төрч орж ирэх хүний эрхийн одоо төлөөлөл хангадах зэрэг одоо голгой шалгууруудыг бид нар хангасан ийм системийг л эрэлхийлж орж ирэх хэрэгтэй юм. За тэр хуучны одоо тэр 2012 онд одоо хэрэгсэн систем бол яхаар гоо хаалттай чагсаалттай байсан. Намын одоо голгол дарга нар 1-2 та чагсаад ингээ явцсан байгаа. Тэгэхээр одоо бидний сонгогчдын донд хийсэн сулаасын харахаар бол манай иргэд бол яг одоо мажоритар сонгосон нэр дэвшигчээр сонгомоор байна. Дахиад намын жагсаалтаар орж ирж байгаа хүмүүс гэсэн саналаа өгмөр байна. Тэгэхээр намын жагсаалт нь одоо ийл явах юм уу? Эсвэл одоо энэ холимог системийн олон хөлбөрөөс аль болохоор одоо иргэдтэй ойлгомжтой сонголт хийхэд одоо хялбар дээр нь иргэд нэг хариулах тооцох боломжтой энэ сонгуулийн системийг л олж авах хэрэгтэй юм. Тэгэхээр улсын хурлд ингэ төсөл өргөн барьсны дараа одоо ингэ бас мэрлийн парламентын гишүүд маань санал бодлоо хэлээд нийгмийн өргөн хэрэгцүүлэг явагдах байх гэж бодож байна. Тэгэхээр та улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулга ажлын хэсгээ ахлагч. Тэгэхээр энэ хууль энэ парламентын босгыг одоо давх уу? Өмнө нь үл ингэ хэд хэд удаа ордлого байсан ч гэсэн батлагдаж байгаагүй. Тэгээд дээрэс нь нэг нам олон парламентод энэ хуулийг батлаа гэхэд бусад одоо 30 гаруй улс төрийн нам зөвшөөрөх үү гэдэг асуудал үүсэн тий. Тэгэхээр тэр намуудын саналийг юу нэвсэн үү гэдэг дэр. За тэгэхээр энэ яг сүүлийн одоо 3 парламент дамнан 2012 оны парламентод 16 20 онд ингээд 3-ын парламентын төслүүд маань бичигдсэн бэлэн болсон. За миний хувьд бол бүр энэ 2012 оны парламентаас ахуулаад одоо усрын намын тухай хуулийн одоо дид ажлын хэсгийн гишүүн бай одоо судалгааны ажлын хэсэгт ажиллаж ирсэн. Зөвлөмжүүдийг өгсөн. За олон улсын байгууллагууд эндээс хамтран ажиллаж санхүүжилтийн бодлогын намын одоо гол зөвлөмжүүдийг өгсөн юм төсөлд байгаа. А тэгээ энэ удаагийн хурл бол одоо энийг бол яг батлах одоо юм алтан одоо цаг үе байна. За ерөнхийлөгч бол энэ хуулийн төслийг одоо бүрэн дэмжиж өргөн барьна гэсэн байгаа. За улс төрийн намуудын одоо төлөөлөл саналуудыг бол маш сайн тусгаж одоо оруулах хэрэгтэй. За бид нар өнгөрсөн 2 жил хагас хугацаанд бол нэлээд олон хилцүүлгүүд хийсэн. Их хурл судалтаа намууд, эрдэмтэн судлаачид, иргэний нийгмийн байгууллагууд их хурл судалгын намуудын төлөөлч гэсэн одоо саналуудаа бичгээр ирүүлсэн байгаа. За ерөнхийдөө одоо ерөнхийлөгчийн тамгийн газрын одоо ажлын сектор одоо бид нар хамт ажиллаж байгаа. За намуудын одоо саналууд бол хангалттай ирсэн. За энийг бол ингээд төсөлдөрөө тусгаад одоо утгахгүй ерөнхийлөгч бол өргөн барьна. За ер нь бол Монголын одоо ард түмний эрх ашиг эв сааны нэгдэл одоо нэг байгаа. Бид нар бол парламентын сэглэ бэхжүүлэх тал дээр тэр дотор одоо энэ бодлого босруулах гол институт болох намаа шинжилгээ гэдэг дээр бол бүх намууд бол ерөөхдөө сал нэгдсэн байгаа. Тэгээд одоо олон нийт маань энэ одоо хуулийн төслийн хилцүүлгүүд ингээ хараад бас байр суурь илэрхийлэх байх. За
Одоо ер нь бол арчлыг бэхжүүлэхэд гол одоо институтүүдийн одоо бэхжил их чухал байдаг. А тэр дотроо энэ маань одоо яг авилгагүй эрүүл орчин бүрдүүлэх, ус төрдөх одоо мөнгөний нөлөө багасгах, сонгогчдын одоо өмнө хариуцлага хүлээсэн ийм одоо сайн намуутай болох нь одоо бидний хувьд нийтлэг хэрэг ашиг байна. За, ярилцсанд баярлалаа. Баярлалаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Энэ удаагийн зочноор Улсын Их Хурлын гишүүн Мөнх Цэцэг оролцлоо.